гоё өнгөлн далдлалтай манай зарим нэг одоо хууль хүчний байгуулгыг олон жил толгойсон хүмүүсийн сүржин дарчин мэдээлүүд за мөн одоо өнөөдөр янз бүрийн одоо бүлгэл фракцуудын хоорондын тэнцлийн үр дүн бий болсон нөхцөл байдал дээр тулгуурлаад өнөөдөр үндсэн хуулийг шууд үгүйсгэсэн үндсэн хуулийн бус аргаар төрийн эрх мэдлийг гартаа оруулах гэсэн ийм үйлдэл явж байгаа гэж би харж байна. Нэг үгээрлбэл 37-нд байгуулагдсан онцгой бүрэн эрхт комисс өнөөдөр байгуулагдах суурин тавьж байна гэж харж байна. Нэг үгээрлбэл өнөөдөр үндсэн хуулийн бус аргаар төрийн эрх мэдлийг гартаа оруулахыг өнөөдөр хэсэг бүлгийн хүмүүс би сонирхож байна гэж харж байна. Ийм байдлаар бид цаашдаа явахгүй. Монгол төрийн эрх гагцгүй үндсэн хуулийн үрэнд л байх шээ. Бид арчлаас хизээч ухарж болохгүй. Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал зөвхөн өнөөдөр Монгол оронд арчлал хадгалагдаж байгаа нөхцөлд энэ Монгол улсын тусгаар тогтнол баталгаатай байна. Монгол улсын хувь хүний эрх хөгжлөө хуулийн засаглалыг бид өнөөдөр дэдэлжэж Монгол улс бүрэн эрхт байдлаа хадгалж чадна. Би эрхэм гишүүдэд хамт хэлэхэд өнөөдрийн асуудал тоглоом биш шүү. Өнөөдөр Монгол улсын тусгаар тогтнол хэрэгжлөөд байдлыг дэдэлж хамгаалах үүрэг та бидний өргөсөн тангарт байгаа шүү гэдэг хэлмээр байна. Шүүх гэдэг бол хэрэг маргааны нэг шийддэг. Аль нэг тал нь үргэлж санал дундуур үлддэг. Нэг нь ялж, нэг нь ялагддаг. Тэгэхээр шүүгчийн шийдсэн хэрэгтэй холбогдуулан шүүгч нартай хариуцлага тооцохгүй яриад эхлэхээр үндсэн хууль заасан хараат ус байдал руу яг орчиход байгаа. Өргөн барьсан хуулийн дотор хоёр төрлийн зүйл байгаа. 3 жилийн хугацаатад тамилагддаг ерөнхий шүүгч нарыг хугацаанаас өмнө огцруулах. Шүүгч нарыг авилаг одоо бусад ёс суурь асуудал олон асуудалтай холбогдуулан төтгөлзүүлэх дээр үндсэн авилгын байдлын зөвлөмжийг нэмж гаргадаг 17.18 гэдэг зүйлийг нэмж байгаа. Энэ хоёр бол тустай асуудал. Шүүгч бол насаараа тамилагддаг учраас одоогийн байгаа хуулийнхаа ерөнхий системийг бол хадгалсан байгаа. Одоогийн байгаа хуулиар хэрвээ шүүх чахуул авсан байх юм бол мөрдөн байцаалт явуулаад шүүхийн ерөнхий зөвлөлд шүүхэн шийдвэр гаргаад гарсны дараа тэр хүнийг шүүхчээс нь халах тухай ерөнхийлөгчийн зарилгын төсөл ерөнхийлөгчийн таван газар руу ирүүлээ ингээд шийд явдаг. Гэтэл шүүхийн ерөнхий зөвлөл рүү шүүхчийг энэ бүх олон асуудлаар нь оруулдаг ганц байгууллага нь энэ эрүүг эрэгтэй холбогдсон прокурорын байгууллага болчиход байгаа. За шүүхэн шийдвэр гарсан бол тэр бол дараагийн асуудал байгаа. Тэгэхээр одоо жишээ хэлэхэд бол ийм байна. Ямар нэгэн шийдсэн хэрэгтэй нь үл хамааруулаад салхитын мөнгөний ордын хэрэг ингээд 3 дахь жилдээ шүүхээр явж байгаа. Анхан шат, дав заалдах шат, тэнэлтийн шат гэдэг. Энэтэй холбогдсон 8 шүүхчийн асуудал сүүлийн 3 сар яригадаад ерөнхий прокурорын газраас энэ 8 шүүхчийг шүүхээр ерөнхий зөвлөлд өргөн барина гэж хэлээд өнөөдрийг хүртэл өргөн барихгүй байгаа. Тэгэхээр ийм хуулийн одоогийн байгаа хуулиар хэрвээ ерөнхий прокурор хүсэхгүй бол ямар ч шүүхтэй төтгөлзүүлж хариуцлага тооцож болохгүй байгаа. Төтгөлзүүлнэ, шалган тогтооно, тогтоож байвал шүүхээр ял авна. Энэ бүх процессыг эхлүүлдэг байгууллага нь өөрөө шүүгч нараа хамгаалаад байхаар шударга ус бол тогтохгүй болчиход байгаа. Тэгэхээр үндсэн хуульд байгаа шүүгчийн хараат ус байдлыг хөндөхгүйгээр авилга одоо бусад гэмт хэрэгт нь хариуцлага тооцож болдог юмд үндэсний авилгүй байдалд тохирол орчуулж гэнэ гэдэг үндслээр авилгүй байдлын зөвлөлийн зөвлөмжийг үндсэл шүүхийн ерөнхий зөвлөл шийдвэр гаргадаг ядаж хэргийг нэхлүүлдэг төтгөлзүүлдэг ийм л боломжийг нээж өгч байгаа болохоос хэн нэгэн хүний ямар нэгэн гомдлыг буруу эсвэл зөв шийдсэн гэдгээр тэрлүүл халтарч орж болохгүй нөгөө. За ялгаа цаагаа бид сайн ойлгохгүй болохгүй байгаа. Хугацаатай томилогддог ерөнхий прокурор орлогч, авилгатай тэмцэх газрын дарга, дэд дарга, ерөнхий шүүгч нартаа бол хугацаанаас өмнө огцруулах ажлыг томилогдсон албан тушаалтны хувьд бол энэ хууль батлагдсанаар бол хийж болж байгаа. Тэгэхгүй одоо би 6 жилдээ гээд юу ч хийхгүй байхад ямар ч хариуцлагагүй ийм систем бий болчиход байгаа юм аа.